Бизнесийн тулгуур стратегиуд. Компани чинь өмнөө тавьсан зорилго зорилтондоо хүрэхийн тулд таны тулгуур болох стратеги нь юу вэ? Аливаа компаниг анхнаас нь эхлүүлээд оршин тогтноход хүлдээр нь босгож тогтвортой, тэнцвэртэй компани бий болгоход өмнөө тулгарсан сорил бэрхшээлийг даван туулахад компани вижн, мишн маш чухал байдаг. Мөн тэрхүү вижн, мишнийг ажилчдаа ойлгуулах гэдэг бас маш чухал байдаг. Компани даяараа мишн, вижн, валюга байнга давтаж, сонсож, үргэлж санаж, сануулж явах хэрэгтэй. Тэгвэл таны гол тулгуур стратеги юу вэ? Өөрөөр хэлбэл бизнесийнхээ итгэж үнэмшиж байгаа оршин тогтнож буй шалтгаан, мөн чанараа ойлгоод, үнэт зүйлстэй итгэж үнэмшиж, бүх үйл ажиллагаа шийдвэр гаргалтынхаа зүг чигийг нь заах зарчим болгон баримтлаад, ирээдүйд чиглэсэн алсын хараандаа хүрэхэд гол тулгуур болдог стратеги нь юу вэ? Бизнесийн өндөр түвшний зорилтыг хэмжих тулгуур стратегиуд байхгүй бол та амжилтанд хүрэх чадахгүй. Стратеги гэдэг бол зорилго зорилтондоо хүрэхийн тулд хязгаарлагдмал нөөц бололцоогоо хамгийн үр ашигтайгаар ашиглаж, дээд зэргийн үр дүнд хүрэх арга зам, овмих, төлөвлөж байгаа үйл ажиллагаа зарчим юм аа. Бизнесийн тулгуур стратеги нь бол олон байх шаардлага. Маш чухал амжилтанд нөлөөлөх үз гол стратегиудаа тодорхойлоорой гэсэн үг юм. Өөрөөр хэлвэл стратеги нь хэрхэн гэдэг асуултанд хариулагддаг. Алсын хараандаа бид нар хэрхэн хүрэх юм бэ? Юуг хийж, юуг хийхгүй юм бэ? Хэрхэн ялгарх юм бэ? Юунд ач холбогдол өгөх юм бэ гэх мэт зүйлд стратеги чиглэлдэг. Мөн өрсөлдөгчөөс хэрхэн ялгарх вэ? Ямар арга тактик хэрглэж харилцагчийг татах вэ зэрэг нь баримтлах стратегиас хамаардаг. Ямар стратеги баримтлах уу гэдэг нь маш тодорхой байснараа үйл ажиллагааны хувьд уялдаатай, тодорхой фокустай, гүйцэтгэлд чиглэсэн үйл ажиллагаагаа амжилттай байлгахад маш их нөлөөлдөг. Стратеги тодорхойлох, стратегид дэвшүүлж байгаа зорилго зорилтоо тодорхойлох OGSM аргыг одоо та бүхэндээ танилцуулъя. Энэ OGSM гэдэг нь Objective буюу зорилго, Goal буюу зорилт, Strategy буюу стратеги, Measures буюу хэмжүүр гэсэн үгнүүдийн товчлол юм байна. Компани ирээдүйд чиглэсэн алсын хараандаа юуг чиглэн ажиллаж байгаа вэ гэдгтээ нийцүүлээд стратеги болон түүний зорилго зорилтуудаа тодорхойлох арга аргачлал юм аа. Тэгвэл зорилго гэдэг нь ямар байх ёстой вэ? Зорилго нь 1-дүгээрт үгээр илэрхийлэх, 2-дүгээрт ирээдүйг чиглэсэн байна. 3-дүгээрт одоо байгаа түвшнээс дараагийн түвшинд ахиц дэвшил гарах үц зүйл байна. За бүгдээрээ зорилгын жишээг харцгаая. Зах зээлд эзлэх хуваа нэмэгдүүлэх, хэрэглэгчийн тоог өсгөх, үйлдвэрлэлийн стандартаа олон улсын жишэгт нийцүүлэх, ажилтнуудынхаа уур чадварт ахиц гаргах зэрэг ирээдүйд өөрчлөлт хийхийг хүсэж байгаа зорилгоудаа бичих нэ. Зорилгыг гаргахдаа from to анализийн аргаар хийж нөхцөл байдлаа тодорхойлвол илүү үр дүнтэй байдаг. Энэ нь одоо ямар байгааг, ирээдүйд ямар болгомоор байгаа юм бэ гэдгээ нарийн гаргаж ирэхэд тусалдаг арга. За ингээд алсын хараандаа хүрэхийн тулд ямар зорилгоо дэвшүүлж байгаагаа тодорхой болгосон бол тэр зорилгодоо хүрэхийн тулд юу хийх ёстой зорилтуудаа дэвшүүлнэ. За жишээлбэл та үйлдвэрлэлийн стандартаа олон улсын жишэгт нийцүүлэх гэдэг зорилгод хүрэхийн тулд дараах зорилтуудыг тавьж болж байна. 1-дүгээрт үйлдвэрлэлийн стандарт нь Six Sigma стандартыг хангаж ажиллах. 2-дүгээрт 2021 оны эцэс гэхэд ISO баталгаажуулалт хийгдсэн байх. 3-дүгээрт дэлхийн экспортын шаардлагад нийцсэн хоёр төрлийн бүтээгдэхүүнтэй болох гих мэт маш тодорхой бүр болж өгвөл тоогоор илэрхийлсэн зорилтууд байх ёстой. За тэгвэл зорилтууд юу нэмар байх ёстой юм бэ? Зорилтууд маань смарт буюу маш тодорхой, химжиж болох үйц, хэрэгжих үйц, бодиттой тодорхойлсон, цаг хугацааны үр дүнг нь харж болох үйц байх ёстой. За жишээ нь 2021 оны эцэс гэхэд хэрэглэгчдийнхээ тоог 100,000 байгааг 20,000 болгоно гих мэт. За эсвэл 2021 оны эцэс гэхэд хувь эзэмшигчдийнхээ тоог нэмж 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт татсан байна гих мэтэр маш тодорхой химжиж болох үйц, хэрэгжих үйц, бодиттой тодорхойлсон, цаг хугацааных нь хувьд үр дүнгийг харж болох үйц зорилтуудаа тавих ёстой. OGSM загварын дараагийн хамгийн чухал нэг хэсэг бол стратеги юм.
Энэ нь зорилго зорилттой хүрэхийн тулд хэрхэн ямар стратеги баримтлан хүрэх вэ гэдгээ тодорхойлохыг хэлж байгаа юм. За жишээлбэл хөрөнгө оруулалтыг 5 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх стратегийн зорилго дэвшүүлж байгаа юм бол түүндээ яаж хүрэх юм бэ? Хэрхэн хүрэх юм бэ гэдгийг л маш тодорхой гаргахыг стратеги гэж хэлж байгаа юм. Стратегийн нэг чухал шалгуур бол юуг хийх, юуг хийхгүй гэдгээ бизнесийнхэн маш сайн мэдэж авдаг явдал юм а. Хөрөнгө оруулалт татах гэж байгаа бол жишээ нь үндэсний компаниудаас татах, эсвэл гадаадын хөрөнгө оруулагч татах гэсэн хоёр хариулт. Хэрхэн гэдэг асуултанд маань хариулт болж ирж болох юм. А энэ хоёрыг алиг нь сонгосноос хамаарат компани цаашид хийх, хэрэгжүүлэх зүйлс, үйл ажиллагааны төлөвлөгөө, төсөв бүх зүйлс хоорондоо уялдаатайгаар гарч ирнэ. Иймээс стратеги гаргахдаа маш сайн хилэлцэж, хэдийн янзын хувилбарууд гаргаж яагаад сонгох хэрэгтэй. Хамгийн анхны хичээлдэр бүгдээрээ алсын хараа гэдэг бол ирээдүйд хүрэх оргил гэж та бүхэн тайлбарсныг санаж байгаа. Тэгвэл энэхүү оргилтой хүрэхийн тулд бид ямар ч арга замаар хүрч болно шүү дээ. Жишээ нь Эверестийн ууланд гарах гэж төсөөлье. Тэгвэл та баг багаар бэлтгэлээ хангаж агаад нэг сайн ухас ийгээд орой дээр нь гарахын тулд маш их бэлтгэл хийж олон жил сургуулилт хийж болж байна. За эсвэл жил болгон гарах оролдлого хийгээд жил болгон рекордоо ахиулах гэсэн зарчмаар явсаар агаад оргилт нь нэг өдөр гарч болж байна. Эверестийн оргилт гарахтаа хүртэл хинтээ хамт гарах уу, хөтчөөрөө хэнийг сонгох уу, аль улиралд нь гарах уу, за ямар арга тактик хэрэглэх үү гэд маш олон зүйлийг шийдэн шүү дээ. Бизнесийн стратеги гаргана гэдэг бол үүнтэй яг адилхан. Манай дараа дараагийн сэдвүүдэд стратегиудаа тодорхойлоход хэрэгтэй чухал зөвлөмжүүдийг өгөх болно. За OGSM загварын хамгийн сүүлийн тодорхойлох зүйл бол measure буюу стратегийн зорилготой хүрсэн эсхийг чинь хэмжих, хэмжүүр нь тэгээд юу юм бэ? Үүнийг тоогоор хэмжиж болохоор тодорхойлно. Жишээлбэл, үйлдвэрлэлийн стандартаа дэлхийн стандартад нийцүүлэх гэж зорьсон бол Six Sigma стандартыг тетэн сигматай ханганаа гэх мэтэр маш тодорхой байх хэрэгтэй. Зах зээлд эзлэх байр сууриа өсгөх гэдэг зорилгыг зах зээлийн 25% хүрнэ гэж тодорхойлсон бол тухайн зах зээлийнхаа бизнесийн хэмжээгээр буюу мөнгөн дүнгээр нь 25% юм уу, эсвэл хэрэглэгчдийн тоогоор 25% юм уу гэх мэт хэмжих нэгж үзүүлэлтүүдээ маш сайн тодорхой гаргах хэрэгтэй. Стратеги тодорхойлоход бас нэгэн анхаарч хийх зүйл бол уг бизнесийг хийхэд, алсын хараандаа хүрэхэд, зорилго зорилттой биелүүлэхэд бидэнд нөлөөлөх амжилтын хүчин зүйл нь юу юм бэ? Эрсдлийн хүчин зүйл нь юу юм бэ гэдгийг тодорхойлох явдал юм. Амжилтын хүчин зүйл гэдэг нь бол юу бид нарын амжилтанд хамгийн сайнаар нөлөөлөх юм бэ? Харин эрсдлийн хүчин зүйл гэдэг нь бол юу бидний амжилтыг үгүй хийх боломжтой юм бэ гэдгийг тодорхойлохыг хэлж байгаа юм. Бизнесийн тулгуур стратегиудаа тодорхойлохын зэрэгцээ бүтээгдэхүүний стратеги, өрсөлдөөний стратеги, маркетингийн стратеги, хүний нөөцийн стратеги гэд чиглэл бүрээрээ маш тодорхой стратегтэй ажиллах нь таны бизнесийн амжилтанд чухлаар нөлөөлнө. За бидний сая сурсан OGSM арга маань энхүү хүснэгтэнд харагдж байгаачлан эхний багнанд зорилго. За зорилго маань юунд зорж байна вэ гэдгээ үгээр илэрхийлнэ. Хоёр дахь багнанд энхүү уртл бичсэн зорилгоо биелүүлэхийн тулд дэвшүүлж байгаа зорилтууд. Зорилтуудаа тоогоор илэрхийлнэ. Гурав дахь багнанд стратеги буюу хэрхэн ямар стратеги баримтлж уг зорилго зорилттой хүрэх юм бэ гэдгээ үгээр илэрхийлнэ. Хамгийн арын багнанд хэмжүүр буюу стратеги маань биелсэн эсхийг хэрхэн хэмжих вэ гэдгээ тоогоор илэрхийлж өгнө. Эцэст нь хэлэх зүйл бол таны бизнесийн стратеги маш сайн байхын зэрэгцээ стратегийг маш сайн хэрэгжүүлэх гэдэг нь өөрөө стратеги гаргахаасаа хэцүү байдаг шүү. Дийлэнх бизнесүүд сайн стратегтэй боловч сайн хэрэгжүүлж чадаагүйгээсээ болоод амжилтгүй болдог. Та үүнийг сайтар анхаараарай. Таны бизнест амжилт хүсье.